Сайн байцгаана уу? Та бүхэн Гуарчи ба брендийн шингэн хлорофиллийн талаар танилцуулъя. За, хлорофилл гэдэг нь ногоон ургамлын ногоон өнгийг бүрдүүлж буй будагч бодис буюу байгалийн гаралтай пигмент юм. За, хлорофилл нь эрүүл мэнд, гоо сайханд олон талын ач холбогдолтой байна гэдгийг судалгаа шинжилгээнүүдээр нь баталсаар байна. За, жишээлбэл гоо сайхны хувьд шархны эдгэрэлтийг түргэсгэх, батга арилгах, нүхжилтийг агшаах, за эвгүй үнэртэй шархны одоо үнэрийг арилгах гэх мэт олон талын ач холбогдолтой байна. За, учир нь шархан дээрх нян үржихээс сэргийлдэг учраас одоо дахин халдвар авахаас сэргийлдэг байх нь. За, хоёрдугаарт хлорофилл нь антиоксидант буюу эсэлтийн эсрэг шинж чанартай. За, хүний бие махбодод олон хүчин зүйлсийн нөлөөгөөр за эсэлтийн процесс явагдаж байдаг. За, жишээлбэл нарны ихт ягаан туяаны нөлөө, архи тамхины хэрэглээ, стресс, буруу хооллолт гэх мэт хүчин зүйлсийн нөлөөгөөр хүний бие махбодод эсэлтийн процесс их явагдсанаар за янз янзын өвчлөлт өртөмтгий болдог, хурдан хөгшөрдөг, хорт хавдар ч үүсэх эрсдэлтэй байдаг. Иймээс өдөр тутамдаа эсэлтийн эсрэг бодис буюу за А, С, Е амин дэмээр баялаг хоол хүнс хэрэглэх хэрэгтэй байдаг. За, дээрэс нь хлорофилл нь эсэлтийн эсрэг шинж чанартай учраас за мөн хэрэглэж болох нь. За, гуравдугаарт хлорофилл үрэвслийн эсрэг шинж чанартай. Хлорофиллийн найрлаад дагуулагддаг фитол хэмээх бодис нь одоо үе мөчний үрэвсэлд илүү ач холбогдолтой болохыг бас тогтоосон байдаг байх нь. За, хлорофиллийн бас нэг ач холбогдол нь цус багаталтаас сэргийлдэг. Амьтан дээр хийсэн судалгаагаар хлорофилл нь цусны улаан эс болон гемоглобины хэмжээг нэмэгдүүлснээр цус багаталтаас сэргийлэх боломжтой юм байна гэж дүгнэсэн байна. За, мөн цусан дахь цагаан эсийн хэмжээг нэмэгдүүлснээр дархлааг дэмжих боломжтой юм байна гэсэн дүгнэлт гарсан байдаг байна. За, дараагийн дугаарт хлорофилл нь хүний бие махбодыг хоргиюужуулах үйлчилгээтэй. За, жишээлбэл цусан дахь хүнд металл, пестицид, за афлатоксин гэх мэт хорыг гадагшлуулснаар биеийг хоргиюужуулах, элгийг хоргиюужуулах. За, ингэснээр биеийг одоо ерөнхий эрүүл мэндийг дэмжих ач холбогдолтой байх нь. За, хлорофиллийн бас нэг гол ач холбогдол нь биеийн жин бууруулахад тустай. Амьтан дээр хийсэн судалгаагаар хлорофилл цусан тосны хүчил одоо хуримтлагдахаас сэргийлдэг байх нь байна. 2014 онд хийсэн судалгаагаар эмэгтэйчүүдэд хлорофилл уусан эмэгтэйчүүд хлорофилл уугаагүй эмэгтэйчүүдтэй харьцуулахад биеийн жин илүү буурч байгааг тогтоосон байдаг байх нь байна. За, мөн хорт хавдрын эсрэг нөлөөтэй. За, 2018 онд хийсэн судалгаагаар за хүний нойр булчирхайн хорт хавдрын эсийг амьтан дээр одоо шилжүүлж суулгаад өдөр бүр хлорофилл уулгахад хорт хавдрын хэмжээ мэдэгдэхүйц буурч байгааг тогтоосон байдаг байна. За, хлорофиллийн бас нэг гол ач холбогдол нь хүний бие махбодын pH-ийн тэнцвэртэй байдлыг хангадаг. За, хлорофилл нь өөрөө шүлтлэг шинж чанартай, харин хүний бие махбод 735-аас 745 буюу сул шүлтлэг орчинтой байдаг. Иймд өдөр тутамдаа хоол хүнсээрээ шүлтлэг шинж чанартай хүнс буюу сүү цагаан идээ, жимс жимсэн хүнсний ногоо хэрэглэх хэрэгтэй байдаг. За, мөн хлорофилл шүлтлэг шинж чанартай учраас та бүхэн бас хүнсэндээ хэрэглэж болно. Хлорофиллийн бас нэг гол ач холбогдол нь ерөнхийдөө гэдэсний хэвийн бичил биетний үйл ажиллагааг дэмждэг. За, мөн одоо хоол боловсрол шимэгдэлтийг сайжруулдаг, хаван хөөдөг гэх мэт ач холбогдолтой учраас та өдөр тутамдаа хоол хүнсэндээ энэхүү бүтээгдэхүүнийг хэрэглэснээр одоо эрүүл байх боломжтой. Guarchiba брендийн шингэн хлорофилл нь 98% хлорофиллийн агуулмажтай. За, тэгэхээр шингэн учраас хүний биед шингэж шимэгдэх нь илүү хялбар. За, тэгээд найрлагандаа га, нимгэний хүчил, С амин дэм гэхэд одоо бусад бие махбодыг дэмжих шинж чанартай бодисууд агуулагддаг тул санаа зоволтгүй хэрэглэж болно. Насны хязгаар байхгүй цэнгэнсэн тааламжтай амттай бүтээгдэхүүн юм аа..